Стратеги төлөвлөлтийн хоёр дахь одоо алхам болоод гадаад орчны шинжилгээ байгаа. Тэгэхээр альва байгууллагууд бол тэр одоо өөрийн томьёосон тэр эрхэм зорилго одоо тий гол одоо зорилго зорилтуудаа хүрэхтэн тэр байгууллагын одоо гадаад орчинд тий байгаа хүчин зүйлсээс одоо ямар зүйл нь одоо тухайн байгуулгыг зорилтондоо хүрэхтэн одоо сайнаар нөлөөлж болж байгаа юм гэдэг энэ боломж таатай нэсүүдийг судлах. За мөн зорилготой хүрэхтэн одоо саад болох утсаа одоо ямар эрсдэлтэй аюултай хүчин зүйлс байгааг бас тодорхойлох зорилгоор энэ гадаад орчин шинжилгээ хийдэг байна. За энэ үе шатанд бол дээр түрүүн одоо нэг онлайн хэсгээр дутагдчихсан тийм ээ. Пест анализ, зам портрын өсөлтийн өвчний загваруудыг ашиглаад энэ шинжилгээг хийхэд болох боломжтой байлаа. За стратеги төлөвлөлтийн 3 дахь алхам бол дотоод орчин шинжилгээ байгаа. Тэгэхээр байгууллага одоо тэр өөрийнхөө одоо тавьсан эрхэм зорилго, хугацааны үндсэн зорилгоудтай хүрэхийн тулд тэрэнд нь одоо сайнаар нөлөөлөх болох, нөлөөж болох тийм ээ. Өөрт нь ямар тийм давуу тал чадварууд байна. Мөн тэр зорилготой хүрэхт нь одоо муугаар нөлөөж болох ямар сул тал, дутагдалтай, дагалттай талууд өөрт нь байгааг одоо тодорхойлох зорилгоор өөрийнхөө дотоод үйл ажиллагааны бүхэл бүрийн шинжилгээ хийх үе шат юм аа. За тэгээ энэ үнцний гинжин эхлэхний загварын дагуу ингээд бодоод үзэхээр ер нь ихтэй сургуулийн хувьд бол үнцнийг тийм ээ гол одоо яг одоо хэрэглэгч нартай одоо үнцнийг бий болгодог гол субъект нь хин бэ гэхээр профессор багш нар байдаг. Тийм учраас гадаадын одоо шилдэг ихтэй сургуулиуд бол профессор багш нартай одоо маш их ачаа бүгдлөгөө. Тэднийг одоо анханасаа бас маш их чад өндөр ур чадвартай профессор багш нарыг ажиллах хэрэг хичээдэг. За тэгээд нэгэнтээ одоо авсан дээр мундаг ур чадвартай багш нарыг алдахгүй байхын тулд бүхэл талаар дэмжиж ажиллахад гол анхаарал хандуулдаг. Яагаад гэвэл эцсийн дүндээ суралцж байгаа хүмүүстэй, суралцагч нартай, за мөн одоо нийгэмдээ за нуу тухайн суралцагчийн төсөөд гарахад нөгөө ажил олгогч нартай одоо үн цэнийг бий болгох тэр процессын гол эзэн болвол профессор багш нар байдаг байна. За стратеги төлөвлөлтийн дөрөв дэх алхам бол SWOT шинжилгээн дээр тулгуурлаад стратеги сонголт хийх юм шиг байгаа. Тэгэхээр төрөний одоо 2-3 дахь үе шатнд хийгдсэн нөгөө гадаад орчны шинжилгээ, дотоод орчны шинжилгээн дээр тулгуурлаад тухайн байгууллага маань SWOT шинжилгээ хийх ёстой. SWOT гэдэг үг маань өөрөө нөгөө давуу тал, сул тал гэдэг боломж, аюул зам гэсэн юм уу төвшил байгаа. Тэгэхээр тухайн байгууллага хамгийн гол нь одоо үгүй өөрт нь одоо яг ямар давуу тал устдаас ялгарсан ямар давуу талууд байгаад байгаа юм ямар сул талууд байгаа юм те тэгээд гадаад орчинд одоо ашиглаж болох үс ямар боломжууд байна юм одоо бид нар зайлшгүй одоо зайлсхийх хэвээр ямар одоо аюул замнал тийм ээ эрсдэлтэй тийм хүчин зүйлсүүд байна гэдэг энэ одоо зүйлүүдийг тооцсны үндсэн дээр стратегийн сонголтуудаа хийх процесс юм аа. За стратегийн сонголтыг хийхэд одоо гол анхаарах 3 зүйл байдаг. За үүнд бол стратеги сонголт маань өөрөө аль болохоор нөгөө зорилготой хүрэхийн тулд давуу талаа ашигласан тийм ээ боломжийг ашигласан байдлаар мөн одоо аюул замлаас зайлсхийсэн байдлаар давуу талаа яаж ашиглах вэ? Мөн сул талаар засах шинжтэй гэсэн юм шин чанарыг агуулсан байх хэрэгтэй. За хоёрдугаар талаар сонгосон стратегиуд нь хоорондоо одоо уялдаа холбоотой би энэтэйгээ одоо нийцтэй тийм байх хэвээр. Мөн гуравдугаар талаар стратегиуд нь одоо хэм зорилго, хугацааны зорилтуудтай бас нийцтэй байх хэвээр гэсэн ийм шаардлагыг хангах хэрэгтэй байдаг. За стратеги төлөвлөлтийн 5 дахь үе шат бол стратегийг хэрэгжүүлэх гэсэн үе шат байгаа. Тэгээ нэгэнтээ одоо сонгоцсон стратегийг хэрэгжүүлэх юм бол байгууллагууд үүдээ сан наривчлсан одоо тийм төлөвлөгөө боловсруулах ажиллах хэрэгтэй. За гэхдээ энэ стратегийг одоо хэрэгжүүлэхэд маш чухал одоо хүчин зүйл 3 тийм хүчин зүйл үүдэг. Нэгдүгээр нь одоо удирдлагын зохион байгуулалтын бүтцийн асуудал байна. Тэгээ тухайн байгууллага одоо ямар одоо удирдлагын зохион байгуулалтын бүтцийн ямар вэ гэдгээс хамаарат тухайн сонгосон стратеги нь одоо амжилттай хэрэгжих үгүй гэдэг нь шийдэгддэг. Тийм учраас сонгосон стратегидаа одоо зориулаад магадгүй бас удирдлагын зохион байгуулалтын бүтцэд тодорхой юм дээр өөрчлөлт оруулах юм шаардлагатай тодорхойлдог. За хоёрдугаар талаар байгууллагын доторх соёл гэдэг нь том хүчин зүйл байна. Тэр тухайн байгууллагын соёлд нийцсэн стратеги бол илүү их амжилттай хэрэгждэг гэсэн судалгааны үтгүүд бол энэ шиг байдаг. Тийм учраас мэдээж хэрэг одоо
хэрвээ байгалийн соёлтой нийцээгүй стратеги сонголт хийсэн тохиолдолд бас одоо яг энэ тухайн сонгосон стратегидаа зориулаад байгалийнхаа соёлыг одоо яаж өөрчилж болох вэ гэдэг дээр бол анхаарч ажиллах хэрэгтэй. За хамгийн сүүлд нь бол хяналт урамшуулалтын систем байгаа. Тэгэхээр тухайн байгууллага бас үүн дээр одоо анхаарч ажиллахгүйгээр нөгөө сонгосон стратегиуд нь бас амжилт олоход хэцүү байдаг. Тийм учраас үүн дээр маш их анхаарал хандуулж ажиллах хэрэгтэй. За стратеги төлөлтийн хамгийн сүүлийн алхам бол стратеги төлөвлөгөөнийхөө хэрэгжилтэнд одоо хяналт тавих нь алхам байгаа. Тэгэхээр энхийнт бол мэдээж хэрэг одоо KPI гэж байдаг тийм ээ. Гүйцэтгэлийн төлхөр үзүүлэлтүүдтэй тодорхойлох хэрэгтэй. Тэгэхээр бидний одоо сонгосон стратеги зөв хэрэгжээд тэгээд бид нар зорьсон зорилготой хүрчин үгүй юу гэдгийг хэмжихийн тулд энэ KPI үзүүлэлтүүд заашгүй тодорхойлох хэрэгтэй. За энийг тодорхойлохдоо анхаарах зүйл юу гэхээр ямар одоо хэмжүүр хэмжих нэгжээр энэ одоо үр дүнгээ хэмжих юм. За ямар үр дүнд хүрсэн тохиолдолд бид нар стратегийн зорилго маань биелэлээ гэж үзэх юм бэ тийм ээ. А мөн энэ хүрсэн үр дүнгээ ямар мэдээллийн их усрээс баталгаажуулж бид нар тооцох юм тийм ээ. За хамгийн сүүлд нь энэ одоо үр дүнгээ ямар тавтамжтайгаар хэмжиж байх юм бэ гэсэн ийм дөрвөн зүйл дээр одоо маш одоо өвчтэй зүйл тодорхойлтыг хийж KPI гаргах хэрэгтэй байх нэ. За тэгэхээр энэ хичээлээр бүгдээрээ стратеги гэж ойлголт юу яг хизээ үссэн ямар утгачтай юм тийм ээ. А стратегийн тухай тодорхойлолтуудыг бас авч үзлээ. За мөн дээрээс нь стратеги төлөвлөлтийг ягаад одоо сургууль ихтэй бас ихтэй сургуулийн хувьд одоо хийх ёстой тийм шаардлагатай байдгийг ба стратеги төлөвлөлтийг хийх үе шатуудыг нь бас наривчлан авч үзлээ. Тэгэхээр ер нь эцсийн дүгнэлт хэлэхэд бид нэр стратеги гэдгийг ойлгохдоо стратеги бол хамгийн гол нь ямар нэгэн зорилгод хүрэх харга зам гэдэг талаас нь болох хэрэгтэй. Тийм учраас ер нь бол байгууллагууд бол өөрийнхөө хугацааны одоо хөгжлийн философи оновчлоо тодорхойлоод тийм ээ. Яг хугацааны одоо зорилго маш одоо ойлгомжтой тодорхой байдлаар тодорхойлоод за тэгээд түүндээ тэр зорилготой хүрэхийн тулд ямар арга хэрэглэх вэ гэдгийг тодорхойлж байгаа мань өөрөө стратеги тодорхойлж байгаа гэсэн үг шүү. За ингээд анхаарал тавьсан та бүхэн баярлалаа.